За, hello guys, hello, hello, hello everybody, everybody. За, тэгээд өнөөдрийн бичлэг маань giveaway байгаа. За, тэр нь юу гэхээр Lost Mystery Carrot, тэгээд секундэд бүр 100 биш ээ, 468 мянгыг олдог. Тэгээд энийг giveaway байгаа шүү. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө like болон subscribe дараарай. За, өнөөдрийн бичлэгээр лавтыг үзнэ. Газар нь яагаад юм нэг ягаан байгаад байгаа энэ бол мэдэхгүй байна. За, update угаасаа энэ дээр гардаг. За, admin chest эдгээр бол угаасаа хэвээр байна. Энэ юу вэ? Frozen нэмэх нь юм. Тэц frozen юм. Plant 2. Юу юм бэ? За, мэдэхгүй. За, add XP. XP bottle. А, нөгөө нэг brain rot өгöd яадаг XP байна. New mutation. Юу вэ? Plant эсвэл brain rot гэдэг юм. Тэгээд энэ чиз 50, за энэ чиз тавихгүй маань, энэ нэрээ муухай. За, өөр юу вэ? Гайгүй mutation дээр байна. Энэ яагаад байгаа юм бэ? За, нэг олигтой юм байна. За, нэг төвчлээ магма мяу юу лээ чи мяу зараа юу лээ? Мяу зио. За, секунд 99 мянгыг олдог. Энийг тавина адилаа. За мэ. Гэтэ яах юм? Mutation хоёроо. Одоо энэс их. А, дахиад адилхан мяу зио хийх юм биш үү? Нэг brain rot-оос хоёрыг хийх юм шиг байна заяа. За, дахиад mutation дэлэх ёстой байлгүй дээ бас яаж чадна. Мяу ши мяу. За. Олигтой mutation хийх юм байна уу? Ингээ гаргачих. За. Rainbow mutation хийсэн. За, энийг яах юм? А, энд хийхгүй юм. Энд одоо яах юм? Юу ойлгодгүй. За, XP гэж юм заяа. Add XP. Хэдлийн XP-г нэмээд үзье заяа. А, энэ чинь энэ болсон биш. Энээс их юм XP bottle дөрвийг. За, дөрөв авсан. Одоо тэн дээрээ XP-г хийе. Маа 250. Оо, 500. Одоо яах юм? Бэлэн болчихлоо шин. Энэ fuse шиг юм шүү дээ. Тэгээ бараг үгүй юм. А, энэ mix гэж байна шүү дээ хажууд. А, окей. Одоо эд мэт. Бас минут л хэрэгтэй. А, 13 минут байна. Окей. Тэгээ энэ одоо яах юм? А, бас ийм байж магадгүй те, саяны бичсэнтэй адилхан. Одоо чи энэ чи magma, тэр чи rainbow, тэгээд magma rainbow ч юм уу эсвэл rainbow magma ч юм уу тийм mutation гаргаж ирэх юм шүү шинэ. Тэр чи бүр аймар болоод үржигдэх юм шүү те. За, тэгээд энийг хийвэл сүүлийн вард нь ийм seed, тэгвэл доктор Фла замдгүй, тэгээд энэ бол хэвээрээ байгаа. За, тэгээд энэ хэвээрээ нээрээ тэгж магадгүй те. Йоо, юу вэ энэ одоо. Гайхалтай юу лээ гэж бодлоо шүү. Тийм. Plant дээр бас ажиллах юм байна. Нэг neon plant-тай байлаа гэж бодоход тэрийг хийгээд тэгээд адилхан хоёр өөр юу нийлүүл замдгүй тэгээд юм гарах юм. Энэ юм хэрэгтэй юм байна. Нөгөө нэг баахан кактус тарьж байгаа л ийшээ хийгээл тэгэл нэг XP bottle авах юм байна л да. За, энийг бол ойлгосон. За, энийг онгойлгоч. За, мэдээж ойлгочлоо. Тэгээ brain rot хийж болно. Plant хийж болно. Тэгээд brain rot хийвэл тэгээд гоё юм болж гоё үнэтэй болж гарч ирэх байлгүй те нийлээд. За. Энэ ч хэрэггүй дээ. Тийм ээ, энэний учир ийм л юм байна л да. Тэгээ plant дээр бас болно гэж байна. Тэгээ энэ ингээ magma, энэ rainbow. Тэр чинь rainbow magma ч юм уу эсвэл rainbow magma ч юм уу. За, мэдэхгүй, тэгээ magma rainbow ч юм уу тэгж гарах байх. За, болохоор нь тэгээд хэдлээ. Уулзъя. За, боллоо. Оо, болцсон. Magma rainbow гинэ. Юу шинэ mutation-тэй. Хүү, секунд 153 к болдог. Пүү, энэ чи бүр аймар юм биш үү? Өнөөдөр бүр аймар юм байна үе бүр. Одоо чи ингээд brain дээр мөнгө нэгсэн түүнтэй plant дээр damage хийсэн юм. Пүү, энэ чи бүр аймар юм байна. Тэгэхээр best бол одоо манай бараг хамгийн чижтэй яг уу бараг хамгийн доотлох нь юм байна л та. Тэгээ энэ 105 к хасагдчихж байгаа юм. Миний энэ хамгийн доотлох нь үсрээл нэг 110 к матай байдаг байхаа. Тэгээд за, тэгээ update нь бол ийм байна. Тэгээд нэгийг хийх 5 хоног нэмж явах та 50% ч шүү дээ. Тэгээ тэр нэг 32 минутыг юу чинь те бас мэдэхгүй. Тэр нэг хүмүүс судлах юм уу бас. За, тэгээд. Тэгээ ер нь бол энэ бичлэг дууслаа. За тэгээ giveaway суралцах мэдж байгаа сте тийм мэдээж. Тэгэл subscribe дарсан байх хэрэгтэй, like дарсан байх хэрэгтэй, comment дээр username бичээрэй. За тэгээд энэ бичлэг нэрээ дуусч байна. За тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахдаа like болон subscribe дараагаарай. За тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр bye.